My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч хувийн дугаар 11 ганхүүгийн жаргалмаа. Өнгөнгөөр айнывчи хатин бодомжаан өвлийн өлрэнд гэрэлний минь саруулхаан баяр хүргэе. Энэ одоо хизээч байгаагүй хөдөлмөр байна л да. Шал өөр стилээр өөр одоо жаргалмаг харахад бас миний хувьд бол бас гоё санагдлаа. Аз туршсан гэх юм уу? Тэр нь бол надад бол тэр хичээл хөдөлмөр нь бол илүү их надад бол үнэлүүлжтэй, хөндлөөштэй санагдлаа. Яа хүмүүсийн дуулаас сурцсан хайртай уран бүтээлээг ингэж эвдэнэ гэдэг чинь нэг талаас маш том зориг. Би бол джаз сонсох маш дуртай. Тийм учраас миний хувьд бол одоо юу гэдэг нь джаз бол эрхчлөө. Өнөөдрийн хувьд бол миний хувьд хамгийн сонирхолтой хэсэг байлаа. Баяр хүргэе. Амжилт хүсье. Ямар дуу таарах бол гэж амар айсан. Би яг нөгөө би чи бас нэг юм вокалны хоолойтой хүн шүү дээ. Айж айж байгаа сугалсан тэгсэн чи харин ашиггүй. Арын Баатар Гавьятийн дуу таарсан. Маш хоёр одоо бас мундаг хоёр дуучны нийлж дуулж одоо дуусгадаг дуу ганцаараа дууллаа. Тэгээд ёстой нөгөө ажил хэвэл дуустал тавс хэвэл уустал гэдэг шиг. Үнэхээр одоо бас дуустал нь бол сайн дуулаа. Төгсвөл эдэрийг бол маш гоё барьлаа шүү дээ. Яг гоё ингээсээ гэдээ дотроо бодчихсон чинь яг тэгж гоё хийж чадлаа. Сонгодог урлагт өөрийгөө яг энэ одоо нэг урлагийн чинь нэг том мод гэж төсөөлөх юм бол нэг томоохон мөчр дээр өөрийгөө сорьж явна шүү дээ, тий. Нэг сайхан гоё цэцгэлсэн мод гэж тооцоход л тэр мөчр дээр явж юм. Тэгээд энэ сайхан урлагийг сонгож авсан бол толтол нь одоо энийг өнгө оруулж өөрийгөө дайчил сорьж цаашаа хичээгээрэй гэж өөрт чинь амжилт өрөөмөр бай. Жаргалмаа. Үнэхээр сайхан санагдчих юм яа надаа. Үзээд сууж байгаа хүн болгон үзээд сууж байгаа хүн болгон чамд ад жаргал хүсэж байгаа. Хайрыг хүсэж байгаа. Зүрх сэтгэл төртөл дууллаа. Ямар сайх ухаанаар дуулба энэ дууг. Нэг л нэг тийм ухаан үнэртэж ингээд бүр өөрөө ихгүй ингээд би бүр ингээд ингээд сэтгэл маань ингээд бүр ингээд дотроо чимээд сонслоо. Тэр их нот үг бүх цэг таслал болгоныг яг ингээд бүгднгийн нандин сэтгэлээсээ ингэж гаргаж байгаа нь надад үнэхээр сайхан санагдлаа. Өстой гоё харагдчихээна. За тэгээ бүх шүүгчт маань хилцсэн угаасаа. Үнэхээр супер одоо юу ярих вэ те энэ дуулалттай. My Voice үндэсний шоуны шилдэг оролцогч. Хувийн дугаар 11 ганхүүгийн жаргалмаа.